За би одоо нэгэнт нөгөө нэг бодлоор булхаага дэлгээд байгаа шарын шашны жижигхэн ламхаа нарын талаар ярьж байгаа дээрээ би энэ хэрэг дөнгөж цаг шүүхийн шийдвэр заяа байцаалтаар ороод за энэ ламхаа нар нь баг насны хүүхдүүдэд хүчирхийлдэг байсан байна. Гэхдээ нэг биш нилээн хэд 2 3-аар нь хүчирхийлдэг байсан байна. Гэхдээ нэг удаа биш нилээд хэдэн удаа хүчирхийлдэг байсан байна гэдэг нь дөнгөж цаг шинжилгээгээр тогтоогдоод гараад ирлээ. Тэгсэн чинь тэр хүүхдүүд нь яасан гэж тэр шарах сорвин дөнгөж саяхных байна, 2 3 хоногийнх байна. Нэг нь бол бүр нэг хүүхдийн шинжилгээгээр оруулахад бүр удаа дараа удаа заяа хүчирхийлүүлж исэн байна. Урагдталтай байна гэж гарсан байна. За энэ шарын шашныг өмөрөөд байгаа. Намайг дормжлоод байгаа би энэ хүмүүсээс асууя. Шүтээд байгаа лам нь жоохон хүүхэд хүчирхийлэх нь зөв юм уу? За тэгвэл за зөв юм бол та нар тэр зөвөө тэр хүмүүсээ дагаад энэ Монгол улсаасаа зайл. Битгий энэ байлаар бурхны нэр бариад та нар ингэж биднийг хуурч дормжил заяа. Дээрээс намайг чи та бол лам нарыг инглээ тэглээ гэж тэр шэрлээд янз бүрийн юм комент бичээд байгаа хүмүүс тандаж хэлэхэд одоо та нарын үгийг сонсъё. Одоо та нар муу Юу нёнийхэн зүг бурууг нь ойлгочоод нэгэн рүүгээ дайр заяа. Одоо наа чи нэг иймэрхүү үг хэлчих чага хүмүүс рүү та нар дайрч чадах болохоос ямар жинхэнэ хүчирхийлэх төлөө болов та нар шиг ийм гачийн юмнар тэмцэж угаасаа чадахчгүй заяа. Бүр дургуурэ шижгийн ой гутчих юм.